Өөр баглаа юм уу? Баглаа юм. Баглаа цэцэг юм уу? Эсвэл ширээн дээр тавьдаг ийм цэцгүүд юм. Олон улсын гэр бүлийн өдрийг тохиолдуулаад дотоодын цэргийн штабаас албаагчдын дунд хайртай гэр бүлдээ, хайртай ханьдаа, аавдаа, ээждээ, за мөн хадамдаа, хүүхдүүддээ захидал бичих арга хэмжээг зохион байгуулж байна. За ингээд бид нар энэ арга хэмжээний хүрээнд яг одоо Хас банкны төв дээр хүрэлцэн ирсэн байна. Ингээд дотгошоо авах уу? За орё. Дотоодын цэргийн штабаас албаагчдын дунд одоо хайртай ханьдаа, гэр бүлдээ захидал бичих арга хэмжээг зохион байгуулж байна. Тэгээд таны хайртай хань хурандаа тулгаас захидал энэхүү цэцгийг ирүүлсэн байна. За. Хандаа хайртай шүү. Одоо бид нар чинь бараг 27 8 жил хамт амьдарч байна. Тэгээ баярлаа. Гинтийн байлаа. Үнэхээр шокны байлаа. Гайхаад. За тэгээд танай гэр бүлд аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. За баярлаа. Баярлаа. Бүгдээрэнд нь баярлаа. За. За бид нар бас дараагийн захиаг хүргэх гэж. Амин харин амьд домог. Миний гэр бүлийн аз жаргал ариун харин түүх билээ. Миний гэр бүлийн аз жаргал амин харин амьд домог. Та хандаж за айртай шүү гэж хэлээ. Тэгээд гэр бүлийнхаа төлөө хичээдэгт маш их баярлалаа. Мундаг шүү гэж хэлье. Таны хүргэн хошууч инх болтын хувьд бол салбартаа тэргүүлэгч, манлайлагч манай ахлах офицер байгаа. Хүүдээ маш их баярлалаа. Миний хүүтэй ялгаагүй бүрхэн байгаа. Сайхан цагаан сэтгэлтэй миний хүү чинь. Ажил үйлсээ сайхан өргөдөө дээш дээш улмаас сайхан байхгаасаа гэж хүсэв. Миний гэр бүлийн аз жаргал амин харин амьд домог. Миний гэр бүлийн аз жаргал амьдралын минь утга учир билээ. Голом цахих хүтэй билээ би. Ойхон цэцэг шиг охидтой билээ.